Цас. Нэрээ би яасан ч өндөр дургаавдээ. Нэрийг нь ч мэдэхгүй, зүсийг нь санахгүй он жилүүдэд нартын дор би яасан ч удаан амьдраавдээ. Шинсний залуухан мөчөр салхиачлаж шуугна. Шин юм гэдэг эрт цагт хуучирсан эд байдаг. Өөрийг минь их газраас өндийлгсэн тэнгэрийн татах хүчинд өвдөг бохрон талархахаас үри алтай. Сүү нэвлэж хөхөө амлуулахдаа ээж минь сүслэж юуг шивнэж мэлмиг минь ширтээ бол хаврын бороо хадаг шиг намайтай тасгарахад цээжний хөндөд өвөлдсөн тогрууд харанхуйг залгилсаар гэрэлгээр үндэстэгсэн. Яг одоо л бичих нас минь нэрсэн гэдгийг биирэ хараахан бодгондаа дүрхээс имээсэн зураач шиг оюун ухааныхаа далаа гатлах сал сүлжиж зогсохдоо мэдэрнэм. Зүрхэнд минь эх орон эцэг дээдсүүдийн сүнсэг шиглэж зөвхөн их хайрын тухай хуучлан урц гэрийн үүдээр сар тусаж хоймор өд өгсөн авдар дээрх бурхны санчиг үсийг үнэрлэн. Урд цагт тэр миний эцгийн зулайг илбэж байсан нь дурсагдана. Амьдран буйн замбуу твийн илгэн шороонд анх хүн үүснээс хойш бүүвэн дуудасраагүй тэтгэн амьсгалах агараасаа сорчлон үнэрлэж алхна. Мөрийн минь хонхорхоо үлдэж, үрийн минь нөлөх чимээ ертөнцийг уйраах Монголын ихээр тал чамайг өөрөөсөө нухал байсан. Сэтгэлээс минь ориглон булиглах горхины ихэнд эмэг минь дүрэн толдож сайн хүлгийнхээ хазаарыг амгаачлахад уйсал урсан. Өндөй цайдан манангаар бие авчирч хад асхныг гижиг үргээж аргал янгарлуулахад өвөг минь тэргүүндээ буян цуглуулсан уулсын оройд залбирал үлдэхэд цас бадрана.